Улааны харж ургалгүй, шарыг харж шар болгүй. Хөх өвгдийнхөө бүрэн дээр хөгжиж дэвшгийг би хүсдэг. Ар түмэн төрөө хялдаг. Амлалт өгсөн нь ажлаа хийдэг. Алдаа хийж амин хувиа бодсныг ахиулж давраалгүй халдаг, сольдог. Айж имээлгүй хариуцлага тооцдог. Ажил үйлс маань хуулийн хүрээнд явдаг. Амьдрал ахуй маань өдрөөс өдөрт дэмждэг. Ард иргэд нь хааны зангарахтай арчилсан нийгмийг та бид хүсдэг. Гэтэл үйлдвэрлэлд зориулсан санг өөрийн юм шиг хоосолцоход үүрэг хөндүүлсэн шавч шиг үүнээ бидтэд. Үнтэй цаана хичнээн санг өлөн араатан шиг самарч үгсэн хувилдаж үнд сүм эдснийг өгүүлж та бид мэдэхгүй. 60 тэрбум концесс, тендер, жидүү, хүчин, хүн ам хизүү бүхэн тэднээс дуулдаж байна. Хатуу хандах их хин сонгогч та нарт байна. Хүйцээ хонхны дунаар Монголоос ирээсэн хамгийн үн цэнтэй хагас чарны түүхтэй халтшгүй арчлан өмгөөлт сонгороо өрх бүрэн өсөж дэвчсэн өнгөлөг нийгмийг хамтдаа бүтээцгээе. Тэмцэж босгосон хүндлэг арчлан төгс ядалтанд хамтдаа хүрэгцгээе. Арчилсан Монгол уухай! Эцэм богд Чингис хааны мэн сүр бүчит баатрууд их дэлхийн түмэн үндэстэнд нэгэн дор нэгтгэж нартад давтагдашгүй цуутай алдраа насны хайр тед уухайлсан билээ. Хөрст газрын хүг түмэн цэрэг хөх өвгдөд мэн толгоо бүхэн сөхөрч хөгшин Европ, Парисм, Аз даяар хүчирхэг ядалтаан суурай тулсны сан. Дарлал бүлчлэгт зон олон минь 460 дамнан зовсон ч эцсийн хүртэл тэмцсэн зориг нь эрх чөлөө тусгаар тогтнол. Эзэрхэг улсын түрмгий дарлалыг эвийн хүчээр давж туулаад 11 онд ард түм минь ахиулж бас ялсны сан. Тусгаар Монголын эрдэмт хүмүүдийг төрийнхөө төлөө зүтгэлээ гэж Сибирийн шоронд арьстай нь хатааж, Симхий гармагц амийн хорооч 70 жил нутагт минь эзэн сууж дарамтталж байсан ч их орончд мохоогүй ясаа үртэл цөхөрч байсан ч ялалтын ухаага тэд минь мартаагүй. Хаяанда ирсэн хар сэтгэлтнийг хэмх цохин үлдэн хөөж хохирсан зүдэрснийг чөлөөлн дайтаж хуурай газрын цагаан хэрэмт хүрч холдож салсан цус нэгт түмнээ хурааж хамтдах санаа сийж хээрийн салхитай хорвоогийн чихэн хэрсүү ялалтаа дуусгасныг сан. Морин жилийн жавар тачгансан өвлөөс жаргалд зорсон өлчөр иргэд жагсаж тэмцсэнийг хэмч мартаагүй. Хаврын үртэй хансж ирээд хамаг Монголын зоог тэнийлгсэн хүнлэг арчилсан нийгэм цогцлоож хосгүй ялалт байгуулсныг сан. Түүхэн ялалтуудын жинхэнэ эзэд төмөн олон монголчууд минь төр улсаан цэгцэлж босгох төгс ялалтыг хамтдаа бүтээцгээе. Ялна!